За үзэгчдийн амраа гэрээ. Нийгэм боловсрол эдийн засгийн чиглэлээр эрхэм зочдыг урьж ярилцдаг, шууд явдаг, за олон урвалж үзлийг дээдэлдэг манай нэвтрүүлэг хэлж байна. Бид энэ удаа нэгэн эдийн засгчтай ярилцах гэж байна. Ингээд манай нэвтрүүлгийн зочин болвол Д.Очирхуяг эдийн засгч. Одоо оюун бизнес эрхлээд олон жил болж байгаа юм байна. Тэгээд эдийн засгийн сэдвээр голдуу ярихаар эдийн засгаад байгаа нийгэм нь гардаг, улс орн гардаг ийм учир шалтгаан байна. Тэгээ Монголын эдийн засгийг бол одоо эрч хүчтэй болгоё. Харьцангуй олон их сурвалжтай тийм ээ. Ийм эдийн засаг болгоё гэдэг дээр олон жил ярилаа. Тэгээ өнөөдрийн нөхцөл байдал бас нэг тийм сайн биш байна. А та өөрийнхөө санал бодлыг хэлэхгүй энэ одоо олон ургалж үзэл тийм үү? Яавал одоохоо эдийн засаг эрүүлж болох уу? Хүчрэг болгож болох уу? Хүн болон ажилтаа болж болох уу гэдэг. Нэг өргөн сэдвэлтэй. Тэгээд хоёул юунаас эхлэх өнөөдрийн одоохоо их хурлын чуулган дээр хилцэж байгаа хуулиуд байна шүү дээ. Нэг хууль гаргаад нөгөөдгөө засгаал оролдож байгаа ийм дүр зураг байх. Энэс эхлүүл юм руу. Ингээд та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Тэгээ намайг урьж энэ сайхан нэвтрүүлэг оролцуулж байгаа та бүхэнд их баярлалаа. Тэгээд яг зүгээр хууль засаад ингээд манад Монгол улсын хууль бол багтаагүй шүү дээ. Ерөн зүгээр одоо их хурлын гишүүдийг харахад нэг гам гаргаал одоо жишээ нь нэр төр унчна гэж боддог юм аа. Нэлээ айж нэг шийдвэр гаргана. Тэгээ дараа нь тэрийг засах ажилд ордог. Тэгээл хугацаа алддаг. Тэгээд дахиад нэг шийдвэр гарна, дахиад тэрийгэ засдаг. Тэгээд ингэсээр л нөгөө улс орн хөгж хайран алтан цаг маань өргөө өнгөрөөд байгаад бид нар бол одоо харамсаж байна л да. Зүгээр нөгөө жор барьсан эмчээс олон үсэн шавханц гэдэг шиг одоо хувийн хвшил аж ахуй эрхэлж байгаа эдийн засагчид ийм хүмүүс бидний дуу хоолойг сонсоосоо бидний саналыг сонсч өгвөл зүгээр юм уу гэж би боддог. Яг улс орн хэцүү байгаа. Улс орн эдийн засгийн амралтай байгаа. Гэхдээ энэс гарах гарц байна уу? Байгаа. Монгол улсынхаа ер нь түүхэндээ аваад үсгэд хизээ улс орн хөгж бүгд л мэдж байгаа шүү дээ. Хаадуудын тэмцэл хурцтаад бие биенийг одоо уулгалан дайрч явах үед л Монгол улс баларчсан. Бүгдээрээ эвтэй найрамдалтай яваад улс орноо ард түмнээ бодож ясан цагт Монгол улс өндийж ирсэн. Өнөөдрийн биднийг харж байгаагаар хоёр намын дарга нар маань хэрэлдэл байгаа шүү дээ. Нэг нь гарч ирэл нэг муул, нэг нь гарч ирэл нэг хулгайч харандууд. Гэхдээ ийм хүмүүстэй байж бид нар хаа хүртэл явах вэ? Бид нар яг хаашаа явах гэж байгааг бид нар мэдэхгүй байхгүй. За мөнгө л их чухал юм аа. Эдийн засаг бол мөнгө л байх те мөнгөөр илэрхийлэгдэх. Тэгээ банкны тухай хууль бас хүмүүсийн анхаарал татчихсан. Та эдийн засгийн хувьд энэ дээр бас саналаа хэлэхгүй. Банкны тухай хууль гэхээс илүү би зөвхөн одоо сая ингэж л одоо улс орон дээр сая ингээл үндсэн хуулийн өөрчлөлт одоо оруулъя. Банкны тухай хуулинд өөрчлөлт оруулъя гэдэг. Үндсэн хууль биднэрт муудаагүй. Одоогийн байгаа банкны хууль бас муудаагүй. Одоо та ингээл өөрчлөлтүүдийг хараарай. Тухайн үед аль нэг одоо засгийн эрх барьж байгаа нам өөрийнхөө одоо албан тушаал тэнд байгаа оронтой цалин мөнлөө хангамжаа дээшлүүлэхэд л тийм өөрчлөлтүүд байгаа болохоос биш яг улс орны эдийн засаг аль ч нам байсан тууштай явахаар тийм өөрчлөлтүүд ерөөс харахгүй байхгүй. Шинэ Монгол банкны тухай хуулийн дээрх чинь удирдлага нь юм байх юм, захиргаа ямар байх юм, хэдэн дөрвийн зардалтай байх юм, инээ тэрэл гэхээс биш иргэдэд очих зээлийн хүү. Яаж буурах вэ? Буурах вэ? Яаж энэ одоо энэ одоо шин долларын ханш гадаад худалдааны тэнцэл алдагдаад доллар одоо багасаад энэ долларын ханш өсөд байна. Ийм үед яах ёстой юм? Мөн үү? Ийм үед хариуцлага алдаад ингэсэн хүн ямар шийтгэл хүлээх юм? Тэнд дандаа цалин бүлэг албан тушаал ярихаас хариуцлагын тухай юмрээс ярихгүй. Тэгэхээр та бол тэр хэллээ шүү дээ. Гаргалгаа бас байна гэж. Тэгэхээр одоо мөнгөний бодлого дээр гэдэг юм уу тийм ээ? Одоо Монголд байгаа банкнуудын үйл ажиллагааны хүүг бууруулах тал дээр ямар арга хэмжээ авах ёстойг таарч. Ер нь бол ийм л дээ. Зүгээр миний бодож байгаагаар улс оронд одоо гарцгүй гарц байна. Одоо энэ хоёр намын дарга маань эвлэрээд нэг хулгайч мулгайчаар дуутгаа болоод ард түмнийхээ төлөө нэг сайхан амьдралд бид нар энэ намын дарга нарыг хэрүүлээс залхаж шít. Хаашаа л харна аль зурх телевизээр дандаа хэрүүл. Дандаа нэг амуул, нэг магтж байгаа юмрээс байхгүй. Гэрэл гээтэй байна уу? Байна. Юу гэхээр хамгийн нэгдүгээр бид нар өөрийнхөө улсын эдийн засгийн чадварыг дээшлүүлэх хэрэгтэй. Энэ юу гэхээр бид мөнгөтэй л болох хэрэгтэй. Бид нар мөнгө олох юм байна уу? Байна. Хамгийн түрүүнд энэ улсын хэлээр гарч байгаа оюу толгоон баяжмал, эрдэнтийн зэсийн баяжмал, одоо бороогийн алт, одоо юу гэдгийг тийм ээ, төмрийн хүүтэр энэ бүх гарч байгаа Монгол улсын байгалийн баялагын борлуулалтын орлого
Монголын аль нэг банкар л явж байгаа хэвээр. Энд ажиллаж байгаа гадаадын хөрөнгө оруулалттай компани дандаа Монголын компани байх хэрэгтэй байхгүй. Монгол нэртэй гадаадын хөрөнгө оруулалттай. Тэгээд бүгд Монгол банкар гүйлгээ хийдэг. Монгол банкар гүйлгээ хийдэг бүх гадаад том төслүүд л байх хэрэгтэй. Тэгээд тэр гарч байгаа бүх баялагуудыг грамм тусамд нь одоо жишээ нь Эрдэнтийн одоо ингээд зэсийн баяжмал гадагшаа гарч байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг одоо хэдэн грамм тэр 1 тонн баяжмалд хэдэн грамм алт байгаа, хэдэн грамм зэс байгаа, хэдэн грамм оюу байгаа юм. Тэрийг бүр лабораториор шинжилээд үнэлээд гаргаж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр үнэлэхгүй гаргана гэдэг чинь хэн нэг хүн тэрийг үнэлээд өөрөө мөнгө авч явах гэсэн үг. Мөн үү? Тэгэхээр оюутлага өнгөрсөн жилийн боруулалт гэж тэгэхээр одоо тангуугийн тайлангийг арах чинь хэдэн тэрбум мороо байгаа шүү дээ. Тэр хүрээ Монголын айл нэг банкар явсан бол адгал нөөтийн татвар хэдэн төгрөг болох вэ? За тэр одоо ингээд гарч байгаа бүх баялагууд жишээ нь заримдаа ингээд их хурлын гишүүд хоорондоо ярьдаг шүү дээ. Эрдэнтийн баяжмал хятадын хэлээр одоо хэлээр гарч байгаа шүү дээ. Монголын хэлээр 10 вагон гэж гайлын бүрдүүлэлт хийгээд хятадын хэлээр 20 вагон болчихдог. Яг л хятадыг үнээр нь л гаргана шүү дээ. Тэгэхээр Монголын хэлээр нуусан 10 вагоны мөнгө хэнийх вэ? Тэгэхээр бүгдийн нарийн шалгаж бүгдийг гаргаад бүх гарсан одоо энэ чинь ард түмний газрын хөрсөн дээр байгаа бол ард түмний баялаг үстэй. Тэгэхээр энэ ард түмний баялаг гарч байгаа бол тэр мөнгө нь Монголын ард түмний банкар л явах хэрэгтэй. За банкар дамжсны ач холбогдлыг хэлэх. Яг тэгэхээр юм баггүй. Одоо бүх ингээ гадаар ингэхлээр чинь одоо гадаад худалдааны тэнцэл докторчод дайшаа бид нар ашигтай болж эхэлнэ. Тийм үү? Бид нар гарч байгаа ихэд бараа их болно, орж ирж байгаа валютын нөөц гэсэн. Хэдийгээр тэр мөнгө бол тэр компани мөнгө ч гэсэн. Компани мөнгө ч гэсэн. Гэхдээ Монголын эдийн засгийн сүлжээ банкар дамжих нь бол Монгол банкнтаа цаашдаа иргэдээ бид нарт. Тэгэхээр магадгүй өнөөдөр долларын ханш одоо хэд болцсон байна те. Хэрвээ бүх ингэж явах юм бол нэг өдөр, нэг гой өдөр 500 төгрөг болцсон байхыг үгүйсэхгүй шүү дээ. Яг тэгвэл гадаад худалдааны тэнцэл илүү гарсан. Айгүй их бид нар бараа зарсан. Дээр махаа зарсан, арь ширээ зарсан. Одоо 2 том зах зээл рүүгээ үйлдвэр хийсэн гэж бодъё л да. Тэгээ бүх гарч байгаа юм байна. Бүх борлуулалтын орлого нь дандаа Монголын банкар л явж байгаа хэвээр. Тэгээд тэр татвараар одоо төр гэдэг юу? Төр байвал татвараар л явах хэрэгтэй болохоос биш төрд гарсан дарга нар төсвийн мөнгө гэж явахгүй. Тэгэхээр төсвөө аривжуулахын тулд гадаад худалдааны тэнцлээ дээш нь өргөх хэрэгтэй. За тэгээд Монгол банкар дамжлаа. Монголын банкар, Монгол банк биш. Дамжлаа. Валютын ханш унлаа гэж тоошоо. За буу сайхнаар бодъё л да тийм ээ. За ингээд бүх одоо борлуулалтын орлого нь Монгол банкар дамжлаа. Одоо бүх штэ. Би бүгдийг хэлж байгаа. Тэгэхээр Монголын газар нутгаар үйлдвэрлэл явуулж байгаа бол мөнгө нь Монголын гадагшаа экспортын бараа гарч байгаа бол ямар бараа байх нь хамаагүй. Maaхан бүх юм Монголын банкар л явах хэрэгтэй байхгүй. Хаана газар очиж офшор дансанд очиж нуугдах хэсгүй. Тийм ээ. Тэгээд тэрийн бас одоо ерөнхийдөө бүх юм хяналттай байх. Тэгээд тэр мөнгө орж ирэхэд валютын ханшны миний болж байгаа бол доош магадгүй нэг өдөр $500 болохыг үгүйсэхгүй шүү дээ. За ингээд валютын ханш буухаар Монгол төгрөгийн ханш чангарна. Худалдаа авалт чангарна. Тэгээ манай одоо ихэнх жижиг дунд үйлдвэрүүд том үйлдвэрч ялгаач бүгд түүхийдээ гаднаас авдаг шүү дээ. Бүх үйлдвэр түүхийдээ гаднаас авна. Бид нар гардаас нефтээ 100% гаднаас авч. Бид нар тэгтээ төгрөгөөр ш доллараар тооцоо авдаг. Долларын 500 болчихвол бид нар нефтний үн буух уу? Буун. Аливаа үйлдвэрийн үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний өөрөө өртөг буух уу? Буун. Тэгэхээр юмны үн буух уу? Буун. Банкны мөнгөний зузаатах сайжрна. Банк өөрөө актив өндөрсөөр маш сайн ба. Тэгсэндээ хувьд нөгөө ярьж хийж чадахгүй зээлийн хөв бор. За тэгээд ингээд ирэхлээр яад нэхлээр би нэг 5 зүйл гэж одоо миний бодлоор бол нэг улс орон хөгжих нэг 5 юм хийчихээ дарга нар минь нийлээд бүр гуугаад байгаа байхгүй. За. Одоо нэгдүгээр нь саяных. Бүх энэ юмаа гадагшаа гарч байгаа бүх түүхийдээ Монголын нэг банкар явуулаач. Хоёрт нь тэгэхээр долларын ханш ингээ хоёлаа. За банкаа дуусгачих тий. Би сая банкны хуулийг зүгээр одоо энэ юу сайжирваа? Ард түмний төлөө банкны хуулийн дээр одоо ямар хөв болох вэ? Монгол одоо таны хэлж байгаа Монголын банкар гадны гадагшаа гарч байгаа баялагын мөнгийг дамжуулах энэ суугаагүй тий. Зөвхөн байхгүй. Гол юм. Тэгэхээр манай дарга нар бол энийг л хийх хэрэгтэй. Их хурлаа нэг удаа яригадаад одоо хинийхэн лобби орд яад энэ ингээд завчаал хайчин. Тэгэд хиний мөнгө хаашаа гараад байгаа юм бэ? Одоо газрын хөрсөн дор байгаа баялаг ард түмний өмч муу юм уу биш юм уу? Эсвэл үндсэн хуулинд өөрчлөлт оруулахдаа бүр ингээд нэг үсээ эсвэл ингээд оруулж байгаа. Ард түмэн газрын дор байгаа ард түмний баялаг дарга нарын өмч. Дарга буюу түүний найз нарын өмч хэлж гисэн. Бүх ард түмний биш. Ард түмний хөрсөн дор байгаа бүх эрдэнэс баялаг ард түмний өмч гэж хэлчихэд хитгэн дарга нар хуваагаад байж болохгүй шүү дээ. Одоо 60 30 гэр бүлийн чиглэл ингээ яриад байгаа юм. Хин 30 хин тодорхой гаргаж ирээд за одоо болоо гэх ингээд шийдэж явж яага болдгоо. Яага тэрийг мэдсээр гэж хэлэхгүй байгаа юм. Эсвэл хуваалцвал хэлэхгүй гэдэг байгаа юм уу? Хуваалцахгүй бол хэлнэ шүү гэдэг байгаа юм уу? Тийм биз дээ. Улс төрч би юу нэг гэдэг байгаа шүү. Би мэдж байгаа шүү, би дуурай шүү. Би дуурахгүй байгаа шүү гэдэг. Яагаад дуурахгүй байгаа? Хов өгөл дуурахгүй, хов өгөхгүй л хэлнэ гэдэг байгаа юм уу? Ийсээ ойлгохгүй байхгүй. Тэгэхээр энийг шууд хэлээд
Эн чинь юм чи ил дод байх хэрэгтэй. За мөнгөний энэ бодлого бол одоохондоо хэрэгжих хууль эрх зүйн залуу байна. За ингээд энийг хийвэл бүжлүүл орох. За долларын ханш буулаа гэж тооцъё. Долларын ханш гадаадаас валют их орж ирэх нь шүү. Одоо бүх байгалийн баялаг одоо мах сүү одоо юу гэдгийг хийсэн юм аа. Тэгээ ихлээр даална. Тэгэхээр тэгэнгүүт энэ нөгөө банкн дээр ирэхлээр эн чинь банкны өөрийнх нь актив нэмэгдээд тийм үү? Тэгээд банкнд байгаа одоо шинэ ингэж штэ. Банк өөрөө хүмүүсийн хадгаламжийн хүү өндөр мөн үү? Дэлхийд байхгүй хадгаламжийн хүү Монголд байдаг. Нэгдүгээр. Хоёрдугаар засгийн газрын айгүй өндөр үедээ бондыг худалдаж аваад найдвартай газараас мөнгө авчаал тэгэл Америк цагаал. Тэгэл тэр бондороо дижигдэл явж яадаг. А нэг бол хөрөнгө одоо том хүмүүсийн гаднаас орж ирж байгаа жижиг хүүд мөнгнүүдийг авсрал тавьчаал тэгэл тэрүүгээр амьдарч яадаг. Тэгэхээр нөгөө жижиг дунд үйлдвэрээ хөгжүүлээгээд байгаа тэр тийш зүйл очихгүй шүү. Тийм ээ. Очихлоор сарын 3% хөвтэй очдог. Тэр бас дэлгээд байхгүй өндөргөө. Байхгүй. Тэгэхээр миний бодлоор зүгээр энэ хадгаламжинд байгаа мөнгөнд байгаа энэ мөнгөө штэ. Миний сонссноор хэрвээ би буруу сонсог бол хүмүүс нь л яриа штэ. Нийт хадгаламжийн 90% нь хэдхэн хүний мөнгө гэж байгаа юм. Тэгээ тэр хэдхэн хүнд хэлээ л да. Та нар энэ мөнгө авчих. Улс орныхоо бүтээн байгуулалтанд оролцуулчих. Энд нэг хүүг нь яриад Монгол улс одоо жишээ нь өнөөдөр Монгол улсад хамгийн хөгжиж байгаа юм юу вэ? Банк дарах хоёр л явж штэ. Мөнгө одоо мөнгө хүүлэгч гэж хэлэх үү тийм ээ? Улс нар бол гомсог байхгүй. Тэгэхээр энийг болчихооч. Энэ байгаа мөнгөө ийш нь бүтээн байгуулалтанд оролцуулчих. А Монгол банк өөрөө гадаад худалдааны тэнцлээс орсон тэрүүгээр өөрийнхөө актив байжуулаад одоо шинэ зээлийн үг жилийн 3% хүргэж болно шүү дээ. Ягаад бусад дэлхийн одоо шинэ бид нар зөвхөн хол ярих байл л дээ. Урдлын одоо хятад улсын зээлийн үг жилийн 1% шүү дээ. 10 жилийн хугацаатай өгнө. Тэгээд улсаас нь дэмжиглэр тэнд үйлдвэр хөгжихгүй яах юм бэ? Тийм сайхан их үзүр байх тийм. Тийм сайхан их. Тэгээд би хүмүүс гайхаад байгаа танах чинь 3% өглөө жилийн 3 үгүй сарын 3 гэхлээр яаж та нар яаж юм хийдгийг. Тэр ямар нөхцөл байна гайхаад байгаа байхгүй. Тэгэхээр ийм одоо хоёр дахь миний арга бол энэ банкны хүүг ийм болох юм арга байна. Нэг тэгтэйгээ уялдаад хоёр дахь гарч ирэх чинь тийм үү? Тийм ээ. За гурав дахь нэг арга нь болохоор гурав дахь одоо миний одоо хүсэж дарга нараас хүсэж байгаа юм юу гэхээр энэ арай ядан олсон төсвийн мөнгийг зөв зарцуулаач. Төсвийн хянад зарцуултыг зөвтгөөч. Хэрвээ өнөөдрийнх шиг ийм байх юм бол хичнээн мөнгөтэй байгаад хичнээн олон улсын валютын сан бидэрт мөнгө өгөөд улс орны эдийн засаг урагшлахгүй. Намын нэр барьж албан тушаалд очиод дуртай гараа одоо нөгөө суусан газараас шороо атах гэдэг бол эдэрсэн шуусан газараас цүнх хөрмөнгө аваад шүү дээ. Тэрийг болох хэрэгтэй байхгүй. Үргүү юмд мөнгө зарж байна. Төсвийн зарцуулт бол цоорхоо байна. Цоорхоо хүн шиг. Олон улсын валютын сангаас хэлсэн баа шүү. Та нар энэ үргүү зардлаа багасгаа. Танаа энэ одоо дотоодын нийт бүтээгдэхүүн жилийн тэд юм байна. Хүн амчин тэд юм байна. Танаа ийм л чадaltaй байна. Тэгэхээр та нарын дарга нарын шин зардал ийм л байх хэвээр. Танаа төсвийн зардал ийм байх хэвээр гэдэгэнгүүт нөгөөдөл чи эсрэгээр навчаад татвараа нэмчихдэг тийм. Тэгээ өөрснөө айгу үнэтэй Lexus авч унаад ийлэг. Тэгэд инклэр чи яах юм? Тэгэхээр миний одоо хэлэх чинь 3 дахь юм бол энэ төсвийг хэлэлцгээс нь ахуулаад батлах мөн төсвийн зарцуулалтын хүнлэнгийн хяналтыг худалдаа аж үйлдвэрийн Монголын худалдаа аж үйлдвэрийн танхим хийдэг байгаасаа. Хуучин ч одоо ардын хянаа шалгах хорогод мундаг газар байлаа ш. Тэр одоо байхгүй. Тэгээ одоо төсвийн мөнгөөр хэн яаж гараа угааж байгааг ерөөсөө мэдж байгаа юм байхгүй. Тэгээ гаднаас хичнээн мөнгө орж ирээд валютаасаа мөнгө өгөөч одоо энэ байдлаар байдаг бол тэр чинь урсаал алга болно ш. Ямар ч үр дүнгүй. Татвар төлөгчд мөнгөө төлөөлэн төсөв бүрдлээ. Тийм үү? Тэгтэл нөгөөдгөр нь улс төрчд гараа угаачдаг бол бид нар яах вэ? Ягаад худалдаа аж ахуйн танхим гэж одоо аудит бас хийгээл ингээл янз янзын шалгаа. Аудит чинь ингэж шүү дээ. Яг аудит байна. Окей. Ялсан намын нэг хүн аудитын дарга бол. Тэгэхээр улс төрчин байгууллага. Овоо. Тэр хүн татвар төлөгч үү? Үгүй шүү дээ. Ялсан намын л нэг улс төрийн томилгооч болчиход шүү дээ. Уг нь чинь улс төрөөс ангид байх хэрэгтэй. Тэгэхээр улс төрийн томилгоо шүү дээ. Тэгэхээр одоо улс төрчгүй учраас худалдаа аж үйлдвэрийн танхим ягаад гэвэл татвар төлөгчдийг нэгтгэсэн байгууллага гэдэг утгаар. Бүх татвар төлөгчид Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим гишүүд. Тэгэхээр би өөрөө татварт мөнгөө төлчөөд юун зарцуулж байгааг нь асууж болох уу? Тийм болно шүү дээ. Хэрвээ би миний өгж байгаа мөнгөөр одоо жишээ нь яг хэрэгтэй энэ эмнэлгийг бариад, хэрэгтэй сургуулийн бариад, хэрэгтэй цэцэрлэгийг бариад хүмүүс эрүүл сарвал боловсралтай болохын төлөө миний татварыг төлж өгж байгаа бол хамаа алга би татвар нэмсэн ч надад юм байхгүй. Одоо яхан алга. Хамгийн гол нь яагаад ингэж татвар төлөгчд энэ ингэж бохимдоод байдг вэ гэхээр төсвийн мөнгө нь хайцдаг. Төсвийн мөнгө нь улсууд гараа угаачдаг. Ийш тийшээ яасан ч их явж туршлага судалтын яасан ч одоо яахлаараа Улаанбаатар хот дотор жип унаад байдаг юм бэ. Тийм дөрвөн дугуйтай явах тийм муу зам хаана байна.
Тийм ээ. Яг жижиг дэрэг Улаанбаатар хот дотор унж болдгоо. Яг л жип унтыг. Ямар уулан дотор, богд уулан дотор байгаа шүү дээ юм зү. Шорон замаар явж байгаа. Дандаа л жип унсан одоо дөрвөл машин ундаг. Тэр энэсээ эхлэх хэрэгтэй байхгүй. Тэгээд үргүү зардал их байна. Одоо шинэ маш их олонтоо одоо шинэ дид сайд үүд гал тий. Шинэ тэр олон улсын медиатаас хайсан байгаа шүү. Ийм одоо бараг л Монголоор бол 100 яманд 60 ухна гэж хэлсэн юм шиг л. Ийм хүнд ийм байж энэ зардлаа багасгаач. Гэхдээ танай төсөв олвол хизээж одоо яам гэж байлаа тийм үү? Салбарт яамны дүүцгүүд хэмжээний агентлуудыг бацааж идэг. Бараг яамнаас илүү албан тушаалтай, илүү одоо цалин мөнгөлөөтэй, илүү хангамжтай. Тэгэд ийм одоо их үргүү зардлуудыг багасгах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ хамгийн гол юм энэ төсвийн мөнгөний зарцуулалтыг зөв байх хэрэгтэй. Хянах хэрэгтэй. Тийм. Алдагдaltaй төсөв баталчаал тэгэл нэмдэг. Одоо бидний мэдж байгаа одоо өнөөдөр ингээл энэ улсууд татвар гэж яриад байна шүү дээ. Маш их татвар аль ч нам үед нэмж байгаа. Нэмж байгаа юм юу гэвэл лицензүүд байна. Маш олон лицензүүд, маш олон стандартуудыг бодож олно. Тэгээ тэрийг маш өндөр үнэлэл тавьчихна. Тэгээ хувийн бизнес эрхэлж байгаа хүмүүс яах вэ гэхээр тэр стандартын дагуу тэр одоо лицензийг авах гэж байгаа байхгүй. Тэгээ чинь татвар төлсөнд яг л адилхан шүү дээ. Ялгаагүй шүү. Тэгээ яасан гэхээр өнөө 4.1 нөөтийн татвар, ашигын татвар, хүн амын орлого хэвээрээ ноо затоо нэг юм эрхлэхээр нэг барилгын компани нэг ингээл нэг байшин бариад нэг үүдийн ингээл уул уурхаа одоо юу гэдэг тээвэргээл дахиад бүгд лицензтэй. Лицензийн үнэ нь 10-20 дахин нэмсэн. Тэгээд лазер лицензийн үнэ төрөө явахлаар ийм стандарт байх хэрэгтэй. Бага хүмүүс ирээ шалгадаг. Тэр нь бас үнэтэй. Ингээд тэгээд дээрэс нь долларын ханшин нэм. Тэгээд банкны зээл үеийн байхлаар ч яах юм бэ? Тэгэхээр дарга нар юу хийх ёстой гэхээр энэ нөхцөлийг л бууруулад одоо шинэ ийм байвал яг зүгээр одоо бодъё те. Бизнес эрхлэгчид зүгээр одоо ингэ бодоход долларын ханш 500, зээлийн сарын жилийн 3% те. Тэгээд 10 жилээр зээл өгдөг. Үнэ үү? Ийм байвал улс их өөрөө хөгжиж чинь. Ёор дарга нартай дараа одоо янз бүрийн халамж өгж шүү дээ. Одоо хүүхдээ 20 мянга те. Би бол хүүхдээ 20 мянга эсрэг байдаг. Яг тэгэхээр улс төрчид ярьж хагаад янз бүрийн өөрсний хариуцлагагүйгээс болоод инфляц одоо шинэ долларын ханш өсөх тусам шинэ 10 төгрөгөөр авдаг байсан юм одоо бид нар 20 төгрөгөөр авж шүү дээ. Тэгээ энэ аав ээжийнх нь хармаанаас сард аавынх нь 10-аас 200 мянган төгрөг, ээжийнх нь 10-аас 200 мянган төгрөг авчаад хүүхдэд маа чихэр аваарай гэд 20 мянган төгрөг өгж байгаа ч одоо юу гэж ойлгох вэ тэрийг. Тэгээ ийм л юм яваад байна л да. Тэгээ манай дарганд хоорондоо хэрэлдээд энийг зохицуулмаар байна. Одоо ийм юм л явах хэрэгтэй. За дөрөвт юу гэхээр за энэ төсөв ингэдэм байж. За ингээд боллоо. За банк инглээ, валютын зээлийн аг тооцъё. За энэ гэгэл болыг тооцъё л да тий. За дөрөвтний юу гэхээр хуулийн өмнө бүгд тэгшэрэх байх хэрэгтэй. Дахиад үндсэн хуулинд өөрчлөлт оруулах гэдэг шүү дээ. Хуулийн өмнө бүгд тэгшэрэхтэй. Өнөөдөр заасан байгаа. Тий. Тэгтэл өнөөдөр яаж юм гэхээр хуулийн өмнө тэгшэрэх хаана байгаа байхгүй шүү дээ. Нэг нөхөр одоо татвараа төлөлгөө нөөж дарга тий. 3 тэрбум болонгууд нь бүгдээр ингэ нийлэн мөгний. За чиний хэдийн өршөөлийн хууль гаргаад бүх татваргүй болт. Татвар төлөхгүй. Мөн үү? Яг цагт нь төлөө явж байсан хүн тэнэг болж үлдэж шүү дээ. Тэгээ энэ одоо шудраг асуу. Тэгвэл яг цагт нь төлөө явж байсан хүнд тэгвэл хэрвээ тэнд тэр юм бол тэр хүнд 3 сая квот олох хэрэгтэй байхгүй татвар төлөхгүй байх. Адилхан л байх хэрэгтэй. Эрх хөдөлгөөний чинь одоо өнөөдөр ингээд малчид ингээд өгс тарааж яа л да тийм ээ. Зөв. Энэ мал тэргүүл. Тэгтэл өнөөдөр зунжин ажиллаад найр хурим хийлгүй хэслэггүй сайхан ажиллаа хийгээд өвсөө нөөцлсөн хүнд мөнгө өгөхгүй. Ажил хийгээгүй өвсөө нөөцлөг хүнд үнгүй өвс өгдөг. Залхуурлаж ясан арилж ясан хүмүүс нэг. Залхуурсныхын төлөө өвсөөр мэлааж ял. Татвар төлөөгүйхэн төлөө татвар төлөөгүй одоо юу гэдэг те одоо улсын тэрийг өршөөлийн хуулиар мялааж байна. Энд тэгэхэд хуулийн өмнө энэ тэгшэрх бодлого мөн үү? Тэгээ энийг л арилгах хэрэгтэй. Ийм юм гараад байвал улсгаар хөгжихгүй. Тийм бай. Өгдөл ингэ болчтیں۔ Одоо шинэ хөгжилтэй оронд бол би хишийн төгрөгийн татвар төлдөг гэдгээр бахархаж явдаг гэж байгаа байхгүй. Манад бол яаж залцснараа бахарх болох юм уу яах юм? Бид үзүүлж болохгүй. Үзүүлэлт одоо тэгж тарлаа шүү дээ. Харин тий. Тэгэхээр энэ хаанаас үүдэлтэй гэхээр би дахиад хэлье. Ерөөсөө л энэ дарга нараас. Хэрвээ энэ одоо энэ манай энэ альч нам, ардсан нам тэр ардын намч тэр. Манай одоо компани маань жижиг дунд дөрвөлд ийм юмар явсан бол аль хизээний модоо барьсан. Аль хизээний хувийн компани бол тий. Хувийн компани дампуурс. Нэг юм гаргаал байдгүй дахиалын гаргадаг. Эсвэл ийш тийш бахан томил дээр явдаг. Тэр нь ямар ч үр дүнгүй. Тийм биз дээ. Одоо манайхан чи ийш тийш дарган дээр явахлаар дандаа л мух гуйж явах юм шүү дээ. Яагаад тэр 5 толгой энд тэнт байгаа энэ олон улсын валютын сангаас илүү мөнгө газар дээр хөвчих хад тэрийг цааш нь зарж болдгоо. Яагаад одоо шинэ урагшаасаа ингээл 130 км газар 5 толгойд нүүрсний ойчир байна гэж тэгж 2 сайд очоод борлуулалтыг хаачаал хүрээд ирчих. Тэгэхээр 5 толгой уурхаа дээр ажилт багссан юм чинь очир байгаа болно шүү дээ.
Очир явсаар багасаа шүү. Тэгээд тэр нь ажил гинэ. Уучлаарай үгүй шүү. Эдийн засгийн хувьд борлуулалт хийж л байвал энэ чинь сайн байх хэрэгтэй шүү. Тэгээд тэр 5-7 одоо тэр 2 хэдэн өдөр хаасан борлуулалтын орлого хэн нөхөх юм? Тийм үстэй. Хэн нөхөх юм? Энэ улсад орох байсан татварын мөнгө хэн нөхөх юм? Хааснараа тэр 2 сайд нөхөх юм уу? Хэн нөхөх юм? Одоо чи дахиад ачаалт хийгээл уурхаа дээр амндараас ачаалт хийгээл ирэхлээр дахиад очир гараад ирнэ шүү дээ. Ялгаагүй шүү дээ. Зүүн замаа тавих хэрэгтэй шүү дээ. Замаа нэмж тавиад цаашаа тэр бомб 24 болох 24 байх хэрэггүй. Яг одоо улсын одоо мөнгө урсгах гэж байгаа замн дээр 24 болгоод 10 зам байт юм бол 20 зам болгоод тэнд ажлын байр нэмэгдэх гээд байна. Цаана хүн юм авах гээд байна. Тэгтэл бид нар энэ чинь айгүй урагшгүй. Ингээд юм хаагаа зогсож байна. Очиртай байна уурхагаа хаачих гээл те. Очиртай байна уурхагаа хаач. Би нэг дэлгүүр ажиллаж миний дэлгүүрүүдэн дээр айгүй хүн аваараад байвал би дэлгүүрээ хаах уу? Харин өргөтгөөд борлуулалтаа нэмдэм байгаа үст. Тэгэхээр чи манай дарга нар очиод борлуу хаачдаг. Тэгээд тэрийг айгүй ажил хийсэн ярьдаг. Эн чинь болохгүй байхгүй. Тэнд хичнээн ажлын байр одоо шин тэнд одоо явж байсан машинууд зогслоо. Тэр уурхаа зогслоо. Хэдүүдийн борлуулалтыг хэн нөхөх вэ? Тэрийг хариуцлага хэн нөхөх вэ? Чиглэг ажилгүй болж байна. Даргаад хийчих боломжгүй болж байна. Тэрийн хэмжээний улсын төсөв татвараар орж ирэх байсан мөнгө томслоо. Энийг хэн нөхөх вэ? Болохгүй байхгүй. Тэгээ бид нар бол одоо нэг өнөөдрийн байдлаа нөгөө ухаангүй нойны урагшгүй албат шиг л байна л д. Дарга нар юм бид нэг бас нэг юм ирэх. За нэг зүгээр 5 дахь имиж 5 дахь гаргалгаа байгаа шүү дээ. 5 дахь гаргалгаа яг тэрнээс өмнө дарга нар гэж та хэрлээ шүү дээ. Дарга нарыг хэн төрүүлдэг? Дарга нар бидийг томилж байна. Гэхдээ дарга нарыг ер нь хэн төрүүлдэг? Монгол улсад. Дарга нарыг хэн төрүүлдэг юм бэ? Дарга нар ч томилж гаргаж ирдэг юм бэ? Дарга нар л төрүүлэх юм да. Дарга нарыг асуул те. Дарга нарыг ард түмэн төрүүлж гин үү? Дарга нарыг хэн төрүүлж гин? Дарга нарыг одоо өнөөдрийн мэдрийн юм байж байгаа бол дарга нарын хоорондоо дарга нар л төрүүлж шүү дээ. Тэгээ улс төрийн намууд те. Нам нэртэй. Одоо хүмүүс ингэ болсон байна ш. Дарга болох юм өрөөсөл. Одооны залуучууд ерөөс юм улс төрийн илүү амттай байна те эдийн засгийн. Ягдвал тэнд одоо ямар ч хараа хяналтгүй төсвийн мөнгө шүү дээ. Одоо тэгэл сая ингээл засгийн газрын 100 хоног тэгээ сая нийслэлийн засаг даргын ажлын одоо 17 оны ажил 18 он гэдэг айгүй хэм төлөвлөлөө байгаа. Хэдэн тэрбум манд 400 500 тэрбум. Окей энэ мөнгө хаанаас орж ирэх вэ? Дахиад татвар нэмэл орохгүй. Тийм л бодож байгаа байхгүй. Түүнээс бүтээн байгуулалт хийгээд ингээд явъя. Одоо энэ мөнгөө гаднаа одоо юмнуудаа зараад мөнгө олё гэсэн тийм юм ч үндэслэл байх хэрэгтэй. Эдийн засгаа тэлжээж хөрөнгө оруулалт хийж гэнэ үү? Тийм ээ. Одоо шинэ ихэнх одоо дэлхийн хөгжилтэй орны улсууд бол төсвийн орлого хэр зэрэг нэмснээрээ зарлага хийдэг. Таанд өшөө нөөц үлддэг. Манайх чинь хасах төсөв батлаа сууж байгаа юм байхгүй. Тэгсэл юугаа нэмээд байдаг. Тэгээ тэрийг яах юм? Тэгээ хасах төсөвтэй хүнийг одоо гаргаж байгаа хүнийг ажиллаа сайн хийж байгаа гэх юм уу юу гэх юм. Тэгээ ийм л хөргөл одоо байдал бид нар амьдраад байгаа байхгүй. Тэгээд нэг нь гарч ирэх нэгнийгээ заавал болд. Тэрийг ойлгох хэрэгтэй. А 5 дахь юм юу гэхээр за яг одоо ингээд манай жидэг дунд үйлдвэрөө төгслөө гэж бодъё. Тэгтэл манай Монголын шин зах зээл жоохон байхгүй. 3 сая 200 мянган хүн тал нь Улаанбаатарт. Аймагуудад одоо зах зээл юу байх вэ? Тэгээд хаана хүн төвлөрн тэн зах зээл байдаг. Угаасаа хуулиараа эдийн засгийн хууль ерөөсөө л тэр худалдаа авагч төвлөрөл хааван тэн зах зээл байдаг. А тэгтэл манай зах зээл жоох. Тэгээд маш их төслүүд ингээд хэрэгжээ жижиг дунд үйлдвэрийг ингээд явдаг. А борлуулалт одоо тэр зах зээлэн дээр нь тусалж өгдөг. Тэгэхээр миний юу хэлэх вэ гэхээр хэрвээ та даргал юм болвол хэрвээ та сайдл юм болвол энэ хийсэн хүмүүсийн гадаа зах зээл рүү тэлэх хэрэгтэй. Хоёр том зах зээл манай хоёр талд байж байна. Далайн чандаас хүмүүс ирээд тэнд бизнес хийгээд тахт бөөрөөрөө дэрлээ сууж яж бид нар $1 ч юм зарж чадахгүй байгаа чи бидний Оросууд бол Монголын махан дуртай. Носон дуртай. Арай ширэн дуртай. Хятадч ялгаа баг. Тэгээ одоо та бүхэн бүгдээрээ л харж байгаа шүү дээ. Одоо жишээ нь ингээл сая Трамп гэл нэг мундаг эдийн засаг одоо Америкийн ерөнхийлөгчтэй гарч ирэл хамгийн түрүү юу гэж хэлсэн. Яахлаараа манай одоо өөрийн үндэсний үйлдвэрлэгчид ингээд гадны үйлдвэрлэгчид энд зогсоод идэгий. Яахлаараа Америк дандаа Toyota давхиж идэг юм бэ. Та нар тэр Токиод очиж хар хэдэн шавралаа тавьж байна. Би энэ байдлыг зогсоно. Би өөрийнхөө үйлдвэрийг хөгжүүлнэ гэж байгаа байхгүй. Тэгэл гараад ирэнгүүт нь хамгийн түрүүн очсон хүн ингэж Шинзо Абе, Японы ерөнхий сайд. Тэр байж тээ мөнгө гуйж очив. Тэр өөрийнхөө үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж очсон. Toyota бити ингээч бид нэр ингэж хөрөнгө оруулалт хийя. Энэ бол Toyota ийм манай ийм үйлдвэр ингээд нэг өсөндөө Toyota-гийн гадаад борлуулалтын менежер хийж очсон байхгүй юу? Дарах хийж очив. Аль ч улсын одоо шинэ эдийн засагчид одоо дарга нар юу гэхээр төсөө бүрдүүлэх юм л боддог. Гадаад худалдааны тэнцлэг нэг номерт боддог. Ийш тийш айлчлах та. Тэгэд яах вэ гэхээр бид нар тэр хүмүүс гэж байгаас бэлэн шаблон байгаа үстэй тийм. Тэгэхээр бид нар яах вэ гэхээр одоо шинэ Оросоос ч юм уу Хятадаас
үйлдвэр худалдаж авч болно. Үйлдвэр аваад буцаад төлбөрөө тухайн орны зах зээлийн бүтээгдэхүүнээр хариу барьж болох байхгүй юу? Аваад оронд нь үйлдвэр хоноод мөнгө төлөх биш. Зээлээр аваад за бид нар юу гэдгийг 20 сая долларын үйлдвэр авсаа. Энэгээр танаа ийм бараг ийм стандарт өг технологи авъя. Тэгээ танаа хүмүүс ирж сургаж өг. Одоо юу гэдэг ажилтны 10% одоо 5% ч юм уу танаа хүмүүс байна. 90% нь манай ажилтны байр нэмэгд. Тэгээд үйлдвэр авлаа. Энэ бараагаараа танаа ийм үйлдвэрийн ийм бараг одоо шин буцаагаад төлбөрөө бараагаар хийнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр яах вэ гэвэл бид нар нэгдүгээр ажлын байр нэмэгдэнэ. Мөн үү? Хоёрдугаар улсын төсөв татвараараа мөнгө орно. Гуравдугаар бид нар юм хийж сурах байхгүй юу? Өнөөдөр бид нар юу хийж чадж байна? Одоо хүмүүс ярьдаг дааш шүдний чиглэлээр хийж чадахгүй байна. Одоо бид нэг сэрээ хийж чадахгүй, худах хийж чадахгүй. Одоо гангийн үйлдвэр тийм ээ, төмөрлөгийн үйлдвэр, энэ химийн үйлдвэр Монголд байна уу? Байхгүй. Тэгэхээр ийм юмнаас эхлэх хэрэгтэй байхгүй. Тэгээд энэ хоёр том зах зээл байсаар л бид нар одоо үүдээ хятад машины зах зээл одоо хэдэн тэрбум марл машин хийж байгаа юм. Тэгэхээр бид нар ядтаа нэг 10 болт хийгээд 11 болт гай хийгээд ингээд эхлэх хэрэгтэй. Ер нь Япон улс гэсэн гэж байгаа шүү дээ. Япон улс дэлхийн 2 дугаар дайны дээр японочууд өөрснөө тэрийг ярих дуртай. Юу гэхээр Япон улс дэлхийн 2 дугаар дайнд 2 хотод наадмын бөмбөг хайцсан. Тийм ээ. Арал дээр 130 сая хүн идэх юм байхгүй. Одоо яах вэ? Дөнгөшүүд Америктайгаа найзлал за ястаа муухан болсон танаа 2 бөмбөг хайсан. Манайх Окинаваг бөмбөгдсөн. Гэхдээ найзлаа. Одоо яах вэ? Та нар үйлдвэр өгөөч. Бид нар танад ийм бүлтгэгдэхүүнийг чинь нийлүүлээ. Гэхдээ манайч өөрийн тааз гэж яриад байгаа шүү дээ. Японууд улсаа тэр арлаа тавьсан байвал яах вэ? Газрын өршөнд орно алдчих байхгүй мөнгө төмөрч байхгүй шүү тийм ээ. Тэгэд тавьж агаад тэгээд Америкаас үйлдвэр аваад Америкийн зах зээл бараа нийлүүлсэн. Америкийн зах зээлийн одоо стандарт нийлж байгаа бол дэлхийн зах зээл тэртэргүй болмоос нээсэн тий. Тэгээ бараагаа нийлүүлээд тэр өөрөө төлсөн. Улсаараа ажилласан. Дараа нь тэр үйлдвэр ховшлогтой яасан гэж за та энийг ав. Гэхдээ энэ одоо үйлдвэрийн борлуулалтын орлого нэг дөрвөөрч буурч болохгүй. Буурах юм бол ягаад гэвэл төсөвт мөнгө орох нь багасна ш татвар юм. Татвар багасхгүйгээр ингээд аваад яв. Окей. Ийм маягаар хөвчлээд одоо бүгд хөгжсөн байна шүү дээ. Тэгэхэд бид нар юу вэ? Газрын хөрсөн дээр хичнээн ингээд алттай, зэстэй бүх юм байна. Үйлдвэр байдаг. Тэгээ манай дарга нар ингээд явдаг ш. Одоо ингээд би ингээд зургатаар харах ингээд айчлуудыг харахлаар энд дэнд очиод ярьж байгаа байхгүй. Манад газрын хөрсөнд орно баялаг байна, танаа технологи байна гэх. Амтэр яал гэдэг. Яал шүлэг уншаа яваад ирдэг. Үе үеийн дарга нар нэг тийм шүлэгжээд л тэгэл тэр залхаж байгаа байхгүй сонсон. Нөгөө саад хүмүүс залхаж эхэлж байгаа шүү дээ. Гэхдээ юма хийх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд нэгийг аваа ажил хийж яхад татаж унгаагаал дараагийнх нь гараад ирдэг. Тэгээд түрүүнийхээс илүү сайн ажиллаж байгаа юм байхгүй. Тэгэж одоо энийг болох хэрэгтэй. Одоо дарга нар нь болцгоо эвлэрээд энэ ажлаа уус орноо бод харин одоо тэгдэг бол сайн байна. Тэгээд иймэрхүү 5 юм хийчихвэл уус орноо сайхан хөгжих гээд байна. Тэгээд одоо нийгэмд бол одоо ингээд энэ нийгэм ингээд угаасаа ингээд цалин хөрөлцөхгүй. Одоо бүгд л зээлтэй байгаа шүү дээ. Одоо би зээлтэй. Тэгсэн мөртлөө би бас авлагтай. Хүн болгол тийм байгаа шүү дээ. Яагаад тэгэхээр угаасаа нийгэм ингээд нөгөө нэг хөдөлжсэн машинаар бол ингээд явж байсан юм чинь ингээд гаццсан. Энийг эргүүлэх хэрэгтэй байхгүй. Энийг хэн эргүүлэх вэ? Дээр гасан дарга нар. Энэ шийдвэр гаргачд. Сандаа болох хэрэгтэй байхгүй. Шийдвэр гаргачд энийг болох хэрэгтэй. Тэгээ ингээд хөгжөөр. Тэгээд энийг дагаад нийгэмд маш их одоо сөрөг уур амьсгал гарч ирдэг байхгүй. Хулгай гарна. Мөн үү? За энэ утаатай тэмцэнэ гэж ах. Утаатай яаж тэмцэх гэж байгаа юм? Утаатай айл 19 дугаар зуунд Ленин гэдэг нэг хэлсэн байна шүү дээ. Утаатай тэмцэхийн тулд цахилгаанжуулна. Тэр коммунизм юу гэж хэлэх нь хамаагүй л да. Энэ бол цахилгаанжуулалт. Энэ бол утаа. Энэ бол хөгжлийн гараа гэдэг хэлсэн байхгүй юу? Тэгээ бид нар 5 дугаар цахилгаан ясанс гэж үлгэр хэдэн жил ярив. Аль дээр барьчих хэрэгтэй байхгүй. Одоо баг нуурын ам дээр ч юм уу те. Барайл зөвхөн цахилгаан гаргаад цахилгааны хямдхан байх юм бол нэгдүгээрт хүмүүс цахилгаан хэрэглээд эхэлнэ. Хоёрдугаарт цахилгаан дээр тулгуурсан бизнесүүд яваад эхэлнэ. Үйлдвэр аж ахуйн газар хөгжинэ. Өнөөдөр цахилгааны үн хэд байна тийм үү? Тэгэхээр иймэрхүү юмнуудаа ингээд суур юмнуудаа бид нэр хийх хэрэгтэй. Одоо тэр ингээл нэг тэр газрын тосны үйлдвэр гээл тэгж штий юм. Одоо шинэ бүх юмны өртгөнд хамгийн их нөлөөлдөг юм юу? Мэдээж тээврийн зардал байна. Тэгээд өртөг цахилгаан, энэ ус дулаан тий. Тэгэхээр энэ суур юмнуудаа бид нэр одоохондоо улсын мэдлэлтэд барьж агаад хямдхан байлгах хэрэгтэй байхгүй. Тийм замыг улсын төсвийн өрөнгөөр дараа нь хийх хэрэгтэй. Тэгээд суурийг ингээ хөнгөн тавьчихлаа дээр байгаа юмнууд нь аажимдаа болно. Өртөг нь бага байх тусам борлуулалтын орлого нэмэгдэнэ гэдэг бид юусэн марч болохгүй. Аливаа маркетинг юм бэ? Өртөг нь бага байж ээж тэгээд хүний хэрэгцээг хангасан юм байх хэрэгтэй. Хүний хэрэгцээ хангаагүй технологи муу юм хийх юм бол тэгээд тэр бүх юм нөлөөлдөг юм уу гэхээр ахаал нөгөө өртгөн дээр очдөг байхгүй. Тэгэхээр энийг одоо дарга нар сайн одоо шинэ ингээд тэр өртөг бага байх юмыг л хийж өгөх хэрэгтэй. Одоо ингээд би ингээд заримдаа харж идэг юм. Одоо барилгын салбарынхаа ярьж штий юм аа. Метр квадрат түүнийг яаж бууруулах вэ гэж дарга нар яриад бууруулна гэж яриад.
Нөгөө талдаа карьераа бүр цааш нөгөөч. Бүр сонсолонгоос цааш нөгөө. Карьер одоо хийж байгаа тэр сонсмол бол одоо ардын дайсан юм уу? Карьерийг ажилуулж байгаа хүмүүс ардын дайсан юм шиг. Үгүй шүү. Тэр чинь зурмгийн үйлдвэрийн гол түүхэд. Зурмаг өөрөө барилгын гол түүхэд. Тэр үнэн хямдхан байх талаас бодохын оронд ботын дарга очиод тэр өөр хаавгаа тэр баах улсуудыг гэмт хэрэгтэн барьсан юм шиг тэр карьеруудыг цааш нь хөөгөөд өчөнгөө болгоод гавьяа байгуулаад тий. Одоо цаашаа бол окей. Тээврийн зардал өснө. Зурмгийн өн өснө. Метр квадратын өн өснө. Тэгэхээр энэ суур юм дандаа ингээд үнэтэй байх, хүнд байх. Яавал хүн байх уу гэдэг талаас нь дандаа бодоод ойлгохгүй байгаа. Тэгэхээр энэ суур юм яавал хямдхан болох уу? Яавал энэ хэдэн одоо иргэдээ бизнес их таатай орчин бүрдүүлэх үү гэдэг талаар л ажиллаж байвал энэ сайн дарга. Түүнээс тансаг машин унаад одоо мегалик тавьчаад хотын гудамжаар одоо бөглөөт үед зам хайгаад яваад байгааг сайн дарга гэж хэлэхгүй. Одоо манай дарга нар ичих ёстой байхгүй бие биенээс. Хэрэлдээл ийм дарга гэж хаа байсан. Манай аав ээж бидний хүмүүжил тийм шүү дээ. Хүүхдээ хажууд хэрэлдэг. Тэр чинь улаан цан зурагтаар ингээд хараад хэрэлдээл. Одоо манай хүүхдүүд хүртэл гайхаж үгүй ийм дарга байд юм аав гэдэг. Бид ийм болох ёстой байхгүй чинь бас нэг үний нэг моральны юм гэж байна шүү дээ. Мууж болно. Тэрийг улаан цан одоо их хурлын танхим гэдэг чинь бидний бол хамгийн бол одоо юу гэдэг гэгээлэг газар байхгүй. Тэр гэгээлэг газар очивол би энийг гахаан хооронд дуудаад хэрэлдээд байх юм. Тэгвэл болоод хоошоо болчих хэрэгтэй байхгүй. Сайхан залууч зөндөө шүү дээ. Тэгэд ийм ажлаа хийхгүй байж дандаа нэг хэрүүл уруул гэдэг. Тэрийг болох хэрэгтэй. За та бүхэн тэр бас ярьжсэн монголчуудын гадаад нэр хүнд бас тар боллоо. Ер нь бол тараа таниуллаа гэдэг ийм одоо ерөнхий дүр төрх харагдаж эхэлсэн зүйлийг хэлж байна. Энэ бол гадаад болгохтой холбоотой байх. За тэгээд та тэр хэллээ шүү дээ. Одоо манай дарга нар ингээл ус төчл мөнгө гоогаад байх юм гэж. Одоо манай хүмүүсийг авч ажилуулаач гэж гоогаад байх. Энэ бол бас хүндлэн дээ тийм ээ. Ичмэр байхгүй юу? Өөрөө хүүхдэд тийжээж чадахгүй хүнээр тийжэл гэж одоо ялгаагүй шүү дээ. Өөрөө би хүүхдэд тийжээж чадахгүй байна. Миний нэг хэдэн хүүхдэд тийжээгээд өгөөч гэж хэлж байгаа тийм. Тэр хийх ажлын хөвөлээ тийм. Тэгэхээр ч айгүй өрөвдөлтэй байхгүй. Өөрөө тийжээж чадахгүй толгой нь өрөхгүй байна. Толгой нь өрөхгүй. Тэгээд толгой мундаг хүмүүстэй зяндарахад байгаа байхгүй юу? Шинэ солонгосыг л бодъё л да. Солонгост манайхаа очиод харвар ажил хийж байгаа шүү дээ. За зарим нэг нь хулгай хийдэг. Иргэд нь очиод харвар ажил хийн хулгай хийн. Дарга нар нь очиж мөнгөгүй. Тэгэхээр тэд нар бидний тухай ямар сэтгэл төрхөө тэд нарт. Эсэргээрээ бодъё. За бид нар ингэ байж гэж бодъё. Солонгосууд манад ирдэг. Тэгээ манай нэг харвар ажил хийдэг. Зарим солонгосууд нь хулгай хийдэг. Солонгос дарга нар ихлээр биднээс мөнгө өгдөг. Тэгвэл бид нар солонгосын тухай ямар сэтгэл төрхөө? За нэг болохоо байлцсан. Тэгтэл үнэхээр одоо манад ингэж явахгүй байх болцоо байна уу? Байна. Бүх юм байна. Яагаад энэ буруу хэлсэн шиг ингэж явдаг би юус ойлгохгүй байгаа юм. Тэг өнөөдөр бас намайг урьж энэ сэтгэлийн хэлүүлсэнт их баярлалаа. Энэ зөвхөн миний л бодол. Тийм л дээ. Энэ зүгээр миний л бодол. Тэгэхээр яг зүгээр энэ одоо энэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бол ерэн зүгээр ард түмний үгийг сонсож байгаа хэрэгтэй. Би нэг юм хэлнэ, өөр нэг хүнийг юм хэлнэ, нэг эдийн засгийн юм хэлнэ, нэг одоо энэ дундаас ч л зөв бодол гардаг байхгүй. Түүнээс дандаа дарга нар зөв байна гэж байхгүй. Ард түмнийхээ үгийг сонсож байгаа хэрэгтэй. Танд бас их баярлалаа. Тэгээ ямар ч байсан энийг бас өргөжүүлээд өшөө олон хүний үгийг сонсоорой л гэж хэлмээр байна. Сайхан салбарын мэргэжилтнүүдийн үг бол хамгийн үнцэнтэй мэдээлэл байдаг гэдэг дээр бол олон улсын одоо шинжээчид томоохон хэвлэл мэдээллийн байгууллага байнга анхаардаг. Одоо бид ингээл нэг хутаатай тэмцэнэ гэж шүү дээ. Тий, тий. Энэ бол ерөөсөө тэр орон сууц байр нь хамгийн гол нь цахилгаанд л орох хэрэгтэй. Тэнийг харж байгаа гаргалгаа бол. Янз бүр одоо шүдэн зурсан ч утаа гардаг үстэй. Утаа гардаггүй төршин шавж. Тэгэхээр чи бид нар цахилгаанд л орох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр дээрэс нь энэ хог манай одоо бас энэ бид нар нийгэмш айгу удаа нийгэмшиж байдаг. Дарга нар нийгэм дахиад дарга нарыг л муулах гэдэг. Ийм байгаа болохоор бас одоо буруу одоо хууль зөрчиж болно гэж бодд юм уу яа тий. Одоо бид нар бол зүгээр энэ хотын хөдөлгөөнд их соёлтой оролцох хэрэгтэй. Нэг нэндээ зам тавьж өгдөг хортой хог хайдгүй байх хэрэгтэй. Тэгээд энэ бид нар бол худалдаж авч болно шүү дээ. Хогны үйлдвэр бариад хогийг худалдаж авдаг. Нэг шууд дог 100 төгрөг. Тэгэх юм бол хот хоггүй болно. Бүгд цахилгаан шилжчихвэл хот үнс яахгүй утаагүй болчихно. За тэгээд долларын ханш 500 болчихвол тэгээд саяны ингээд дүгнээд хэлгээд юм. Долларын ханш 500 болчихвол одоо бид нар гаднаас ихэнх түүхийн авдыг давдаг үндэсний үйлдвэрүүдийн өртгөн буурч бензинээ нь буурхна. За тэгээд зээлийн жилийн 3% болоод 10 жилийн хугацаанд өгдөг болчихвол бизнес хөгжиж явчихна. Банкны зээлийн буурхалт байгаа тийм үү? Тэгээ ийм байгаа байхгүй би гайхаад байгаа. Бизнес зээл авахлаар 3%, ипотекийн зээл авахлаар жилийн 7%-тэй. Тэгвэл 7-8%-тэй өгж болоод байгаа юм биш үү? Яагаад бүгдийг тэгж болдгоо юм? Тийм. Ингээд хүмүүсийг ялгарлаад байдаг байхгүй. Чи эннийх
чи бүгд л адилхан шүү. Хуулийн өмнө бүгд тэгш хэрэгтэй шүү. Би зөв уншаагүй энэ гадны нэг сэтгүүл дээр энэ Монголын утгаа бол улс төрчдийн үйлдвэрсэн бүтээгдэхүүн юм а гэж. Зөв. Хийсэн байгаа. Зөв. Энэ төлөвлөлтгүй гай тийм үү? Энэ жижиг орныг авч явж төлөвлөлтгүй улс төрчдийн хариуцлагагүй гай байхгүй юу? Утаа бол. Тий. Утаа ер нь бол Монголд бий болж байгаа нь Монгол улсад бол эдийн засгийн хямрал болоогүй. Монгол улсад зүгээр л төсвийн мөнгөний хулгай хямралгасан. Энэ төсвийн мөнгөний хулгай хийдгээ бойл. Хаа хамаагүй дэмий юм зардгаа бойл. Зөв юм зарах хэрэгтэй байхгүй. Бид нар нэг цахилгаан одоо юу гэдэг 1000 мегаваттын нэг цахилгааснаас барьсан байсан бол энэ цахилгааны үнэ одоо юу гэдэг 50 төгрөг болцсон байна гэж одоо 1 киловатт. Тэгвэл энэ айлууд өөрснөө л юм авчих шин. Тэгээ өөрснөө бүр болохгүйд нь тартагтан тулгачаад тэгээд хүмүүсийг одоо ингээд нэг харж үтсэн маягт одоо сүүлдээ нэг юу гэнэ нэг гэрийн бүрээс хийж өгнө. Гэхдээ тэр гэрээ дулаалах нь тэр хүний үүрэг шүү дээ. Тийм үстэй. Гэрийн бүрээс гэрээ дулаалга авчих цалинтай байх хэрэгтэй юм шиг хэлээ. Ажилтай болох хэрэгтэй. Тэр хүн чинь өөрснөө ингээд бүгд ажилтаа болцсон, бүгд өөрснөө сарынхаа цалингаар хангалттай амьдардаг, тийм үү? Хүүхдүүдээ сургуульд нь сургачдаг. Ийм байх юм бол тэр хүн чинь өөрөө асуудлаа шийдэж явчих байхгүй юу? Тэгээд өөрснөөгөө булан шахчаад тэгээ булангаас татчих авах гэдэг би юус ойлгохгүй байхгүй. Жишээ нь бусад одоо хөгжилтэй орнд юм байна шүү. Хэрвээ та манай улсын иргэн л бол зарим хөгжилтэй одоо Скандинавын орнуудтай Дани одоо Швед та хэрвээ манай улсын иргэн л бол таны боловсрал үнэгүй. Таны эрүүл мэндийн үйлчилгээ үнэгүй. Та манай улсын иргэн бол хамгийн нэгдүгürt эрүүл байх хэрэгтэй. Хоёрдугаар та ажилтаа боловсралтай байх хэрэгтэй. Боловсралтай эрүүл хүнтэй байх гэж шүү дээ. Тэгээд татвар бараг 50%. Татвар өндөр авна. Тэгсэн мөртлөө тэр боловсралтай эрүүл боловсралтай хүмүүс өндөр татвар төлдөгч үлдснээр нь маш хангалттай амьдардаг. Тэг яагаад ийм нөхцөл бид нар 3 сая хүнтэй байж нөхцөл бүрдэхгүй байгаа юм. Тийм манай дарга нар энэ эдийн засгч одоо хэрэлдэхээ талцгаа болоод нэг ширээний ард суухад одоо 20 жил хэрэлдлээ. Одоо нэг ширээний ард бүгд суугаад яг зөв юмаа аль аль нь дэмжээл явах хэрэгтэй. Ингээ одоо Монголыг аврах ганцхан гарцал байна. Түүнээс аль нэг нам нь гараад энэ бодлоо болох гэдэг юм л. Тэгээ ямжхан үзэл тэгээд ингээд гэр орны хэрүүлтэй утаатай болохоор хүүхдүүд 4 гараа авчиж амьдрах юм болцоо байхгүй. Хийгээр ажил байхгүй. Нэг бизнес хийгээл одоо ингээд зэрэг одоо манай найз нар байна. Одоо ингээд зөндөө хүмүүс ярьж шít. Жааga юм хийхлээр л өрөнд орчих гэдэг. Юм хийхлээр л өрөнд орчих. Хамгийн өрөнд орохыг бодох гэдэг. Тэгээ хамгийн аюултай усууд одоо манай банкныхан биш. Хүний одоо 10 төгрөгийн юмыг 5 төгрөгөөр үнэлж авдаг. Тэгээд тэр инфляц юурээс тооцохгүй. Ямар ч юм байсан тасгаал 5 төгрөгөөр аваад цааш нь 5-аар зараад өөрийгөө охирлог болгох чинь. Ямар ч эрсдэлгүй байхгүй. Бүх юм барьцаал. Тэгээд тэнд тийм байна. Тэрийг дэмжиж байгаа юм байна. Манай дараа нар л байгаа шүү дээ. Дараа нарын мөнгө. За ингээд тав тэр бол нэг гоё гаргалгаа сэдвүүд ярьлаа. Гэхдээ энэ одоо нэг хөрсийг бас жоохон хөндчээд орхихгүй бол жоо ойлгомжтой дарга гэхээр тэнгэрийн амт юм шүү дээ. Дарга бол бидний л одоо бүтээгдэхүүн шүү дээ. Тэгэхээр энэ Монгол улсын одоо өнөөдрийн улс төрийн тогтолцоо ялангуяа одоо энэ бидний сонгосон их хурл, тэрнээс бүрддэг засгийн газар, за энийг бүрддэг улс төрийн намууд, тэгээ энэний дээр байж байгаа нэг зохицуулалтын хуулиуд хямрал тагцсан л гэж хүмүүс яриад байгаа судлаачид. Энийг нэг хууль эрх зүйн хэмжээ янзлахгүй бол одоогийн хуулиар бол олон цоорхойтой хүмүүс ингээ буруу ашиглаа сурцсан. Тэгээд гаргалгаа нь харагдахгүй ингээд үргэлжилнэ гэж. Тэгэхээр яах ёстой бол ер нь энэ дарга нарыг зөв болохын тулд яах ёстой гэдэг л асуулттай үндсэндээ. Ингээ наа чи ийм л ахгүй зүгээр л бурууг бусдаас ирсэн ядарсан арга. Бурууг бусдаас ирсэн ядарсан арга. Монголд одоо юу гэдэг Монгол улсын тогтолцоо нь буруу да. Тийм ээ. Ерөнхий легч, ерөнхий сайд, их хурлын гишүүдийн эрх мэдэл дутсан да. Мөн үү? Тийм ээ. Аль нь мундаг байхыг ярих гэдэг шүү, тийм ээ. За тийм ийм байгаа юм биш. Зүгээр л хүн өөрөө хууль зөрчихгүй сайн ажилтаа. Үүргээс сайн хэлдэг. Сайд нь сайдаа, дарга нь дарга өөрснөө юмаа сайн. Хууль битгий зөрч. Ойлголоо. Тэгэл ажиллах хэрэгтэй. Тэггүй байхгүй. Харин тийм. Тэгэхээр одоо бид нар би одоо шинэ саналаа хэлж шít. Дарга нар минь ээ. Дарга шиг байгаа чи. Хууль битгий зөрчөөч. Энэ улс орныхын эрх шиг нэг тавиач. Гэхдээ гуйснууд бол сая яриад биш. Та нар хүн шиг байгаа чи. Тийм байхгүй байхад яах вэ? Яаж хариуцах вэ? Одоо өөр яаж хариуцах тооцох юм хүмүүс болдгоо дарга нартай. Тэгэхээр одоо бид нар саналаа хэлнэ. Одоо өөр одоо яах вэ? Одоохондоо бид нар саналаа хэлнэ. Би нэг хэлнэ, та хэлнэ, 1000 хэлнэ. Хэлжээ сая хүн хэлнэ. А эн чинь үл өшөөл хүчтэй болох байхгүй юу? Тэгэхээр хүн бодно шүү. Өөрийгөө зарим хүмүүс ч өөрийгөө буруу юм хийж байгаагаа зөв ойлгох хүмүүс зөндөө шүү манад. Тэгээ тэрийг буруу шүү гэдээ ингээд аштаа хэлээд андуурсан байна. Та андуураад байна. Наа чи буруу зөв биш ээ, буруу гэдээ хэлээд ивэл хүн ойлгох байлгүй. Тийм ээ. Түүнээс манай энэ хууль эрх зүйн орчинд дутсан да. Эдий одоо юу гэдгийг энэ хүмүүс эрх мэдэл дутсан да юм байгаад байгаа юм биш ээ. Тэгэл одоо ярихлаар яасан гэхээр хууль эрх зүйн орчин байхгүй. Уруучаас би ингэж тийм нэг юм тогтолцоо юм янз бүрийн хийгээл чи зүгээр л өөрийнхөө болохыг бусруулж ихж байгаа байхгүй. Уучлаарай та өөрөө эрх мэдлээ сайн
одоо ажилласаа хий. Бүгдээр л ажилласаа хийх хэрэгтэй. Дарга шиг л байх хэрэгтэй байна. Иргэдэнд иргэд шиг. Бүгдээр энийг дандаа эрхмэлээ мэддэг болохоос хариуцлага талаа ерөөсөө мэддэггүй. Тэгээ энийгээ сайн мэдээд дарга нар минь нэг сайн ажиллаач ээ. Тэгэх юм бол улс их орн маань бүгд л одоо их орныхоо яг ийм үед дэлхийн маш олон улсууд эдийн засгийн ийм хүндрэлтэй үе байсан уу? Байсан. Бүх хөгжилтэй орнууд юм байсан. Тэгэхээр тэр үед яасан? Даргаасаа ахуулаад цэргээ хүртэл бүгд улс их орныхоо эрх ашигыг нэг тавьсан байхгүй. Хоёрт одоо юу гэдгийг бүлэг хүмүүсийн. Гуравт хамгийн сүүлд өөрийнхөө эрх ашиг. Тэгээ Монгол улсын тэр одоо бүр одоо Чингисийн үеийн хуулийн жил байгаа шүү дээ. Ахуй төрмөн алж миний бие алжаавал алжааг ахуй төрмөн бүү алжааг гэж. Тэр үе тийм байсан. Одоо бид нар чинь Чингисийн ярь дуртай шүү дээ. Хэрвээ та тэгж байгаа бол бас тэрийг л одоо бодож хэлдэ. Тэгэхгүй хамгийн эхлээл өөрийгөө бодно. Тэгээд намаа бодно. Тэгээд хамгийн сүүлд юм гарвал улсаа бодно. Тэг ийм энэ сэтгүүгээ л өөрчлөх хэрэгтэй. Түүнээс тэр хууль одоо тэр бол ерөөсө тэр зүгээр өөрснөөсөө хариуцлагыг ондоо өмөрч ихж байгаа л нэг хэлбэр. Би бол тэгж л бодож байна. Тийм ээ. Нэг хэсэг бол хэвлэл мэдээл бараг хаалттай байсан шүү дээ. Одоо бол бүр хэд задгаа болсон. За дээр нийгмийн сүлжээгээд одоо маш хүчтэй төрөн гарч ирж байгаа юм хэрэгсэл байна. Тэг энэ бүхний дүнд бол одоо муу юмыг бол олж хардаг нүд бол ихссэн л дээ. Маш сайн хэрэгтэй. Одоо энийг жоохон системчлэмээр л юм шиг. Ерөнхийдөө нэг зорилгын төлөө Монгол хүний сайн сайхны төлөө. Одоо шинэ зүгээр жишээ нэхэд одоо Монголд манайхан маш их солонгосын сериал үздэг болсон байна шүү дээ. Тэр яаж вэ? Зүгээр киногаар өөрийнхөө түүхийг маш сайхнаар ярьж байна. Одоо шинэ Чингис хааны тухай одоо энэ өвөр Монголын тухай нэг кино гарч байгаа юм байна. Тэрүүгээр Хувлын хааны тухай гарч байгаа. Тэгээд киногаар дамжуулаад хүмүүст ямар одоо түүхийн мэдлэг өгөөд та ийм хүний урсаад одоо ингэж яв гэдэг сургаал хайрлаж байгаа байхгүй юу? Тэрийг хүн хүлээж авч чадчихвэл энэ солонгосын сериалыг ч саард манайх муулалгаа мэд боловч та ийм орны хүн ингэж ажиллаж яаж ингэ сайн ажилд юм шүү гэдэг сургаал айлдаж байгаа киногаар. Түүнээс манайх шиг одоо ингэ нэг телевиз хасгаалаа нэг хэрүүл. Ингээл хасгалаа нэг улс төрч хэрүүлээгээл. Ингээл харахаар болтандаа болохгүй бүтэхгүй юм одоо ярьж байна. Тэгээ нийгэм тэр аяараа болох бүтэхгүй яриад тахлаар тэнд баг болчих. Хов хүн чи одоо хаачих уу? Тэгээ бүгд тийм болж өрж байгаа. Тэгээ тийм юм үдсэн хүн чинь гудамжинд ороод хажуунаас хүн ороход машин зам тавьж өгөх үү? Өгөхгүй шүү дээ. Би л орно гэдэг. Тэгээ ийм ямар уу? Энэ ард түмнээ энэ дарга нар хэвлэл мэдээлэл ийм юм хөдөлгөж болохгүй. Та нар одоо ингээл хэвлэл мэдээлэл ингээд хүмүүстэй бусад орны телевизийг харалт. Орсыг хар, NHK-г хар, Д.Очирхуяг хар, BBC-г хар. Ямар бүтээн байгуулалт. Одоо хятадын тэр телевизээр дандаа сайхан бүтээн байгуулалт. Дандаа сайн сайхан гарч. Манай тийм байна уу? Яагаад бид нар ийм болчихваа? Юунаас болоод бид нар ийм галчин төпихт орчих. Энээс яаж гарах вэ? Тэгээ энээс гарахын тулд дахиад хэлье. Энэ Монгол улс одоо түүхэндээ бүгдээрээ эвдэн нэгдэж байх үедээ л хүчтэй байсан. Эвдрэлж байх үедээ хүний хоол болж исэн. Тэгэхээр өнөөдөр дарга зэрэг бүгд нийлээд энэ улс орныхаа ийм хүнд байдлаас гарах хэрэгтэй. Ингийн тул бүгдээрээ эвлэрэх хэрэгтэй. Нэг зүг хараад нэг онлоор бүгд нэг эдийн засгийн онол чинь нэг шүү дээ. Дөрөвнөөс ардсан намын онол, ардын намын онол гэж эдийн засгийн онол гэж байхгүй. Эдийн засгийн онол нэг л байна. Тэр онлоо бариад бүгдээрээ өөр өөрснийхээ төлөө явах хэрэгтэй байхгүй. Түүнээс гаднаас хүн ирээд одоо таран бирж Монголын төлөө ажиллах уу? Путин ажиллах уу? Үгүй шүү дээ. Бид нар өөрснөө л аварна гэдгийг бид нар ерөөсөө мартчихлаа. За их баярлалаа. Сонирхолтой. Та бүхэнд бас өнөөдрийн бас миний санал бодлыг сонсон их баярлалаа. Тэгээ яг энэ зүгээр дахиад хэлэхэд зүгээр л миний өчөөхөн минийлэг санал. Тэгээ хүн болгоны саналаа хэлээд эн чинь нэгтгэгдээд тэгээ улс орныхоо эдийн засгийн хүн болгонд бид нар санаа зовж байна. Хүн болгон салингаараа сайхан амьдрах хүсэж байна. Тэгээ та бүхэнд их баярлалаа. Уран бүтээлийн бас ажлыг энэ дөр амжилттай. Та хамтран ажиллая. Ингээд сайхан ярилцлага өгсөнд баярлалаа танд. За баярлалаа. За ингээд өндөрлөө. Баярлалаа. Санал тавьж ажиллана гэдгийг бол хэлье. За дараа